шинжилгээний танин мэдгүй хүмийн чанел үзүүлж байна. Манай өнөөдрийн зочноор Зана Спек компани захирал доктор Экваторын зан базар оролцож байна. За зочныгоо юуны өмнө сонгох гэж нэлээд хайрсан материалыг үзсэн. Тэгээд товчгоо танилцуулъя. 2006 онд Монгол Улсын их сургуулийн биологийн факультетийн биотехнологич мэргэжлэр төгссөн. 2006-аас 2009 онд Германы Жорж Аугустик сургууль, анагаах ухааны сургуулийн арай хүн удамцын хүрээлэнгийн магистрийн судалгааны ажлаа гэж магистрийн зэрэгээ Германд хамгаалсан. 2010-аас 2014 онд Японы Каназава их сургуулийн анагаах ухааны сургуулийн харьяах хавдар судлалын хүрээлэнд докторийн зэрэгээ хамгаалсан. Герман, Монгол, Герман, Японд ингэж зэргүүд хамгаалсан ийм хүн хүрэлцэн байна. Тэгээд танд өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд хүргэе багш. Үзэгчдээс өдрийн мэнд хүргэе. Ингээд сонирхоод үзэхлээр биологч хүн явж байгаад баахан анагаахын сургуулиар яваад магистр доктор судалгааны ажил хийсэн шүү дээ. Тэгэхээр энэ анагаах биотехнологи хоёр салшгүй холбоотой. Тэгээ энэ дэр таны гол хийсэн судалгааны ажил чинь ер нь юу вэ? Би тэр жилүүдийг баг мартчихжээ. Мартцсан. Нэг төмсгний хавдартай холбоотой байсан байна. Тийм. Тэр нь төмсгний зэрэг үжилт юм л. Тэгээ тэрийг нөгөө холгон дээр загвар туршилтын загвар амьддаг гэж штэ усан. Тийм. Тэр шиг холгон дээр хийжсэн. Тэгээд Японд болохоор нэлээх нөгөө 9 өсвөртэй. Зорилго нь нөгөө хорт хавдар үүсэх эсвэл дараагийн шат руугаа орох, шилжих, хүндрэгч гэдэг юм. Тэр процесстэй зэрэгцээд тэр нэг хэвийн байдаг хэмжээ нэгст юм уу багс тийм үү тийм уурэгтэй холбоотой тэрийг кодлдог гэж ярьд юм а тэр юм яах гэдэг юм тэр нийлэгжүүлдэг гений судалгаа энэ төр гэл тиймэрхүү юм ийсэн. Одоо ингээд яагаад хулган дээр туршилт хийдэг одоо биологийн туршилт им зүв янз бүрийн туршилтыг дандаа хулган дээр хийдэг шин. Тэгэл ямар хүн дээр хийлтэн шүү дээ. Одоо зүгээр зөндөө олон амтан байгаа шүү дээ. Нохоо муур гэж. Зөндөө байдаг хөө. Хулган дээр хийгээд өөрөө тэгээд нөгөө амьдралынх нь тойрог гэх юм уу цикл нь давтамж нэг хурд юм шүү. Тий. Процесс нуртай процесс нь хурдан. Тэгэхээр ч одоо бодвол усан хатуулан гэх яах удд юм болов. Би ч тэрийг мэдэхгүй байна нэрээ. Хулган хамгийн юу л амтан баг. Хурдан үрждэг. Тий. Процесс нь биологийн процесс нь хурдан явагдав. Тий. Тэгээ процесс хурдан болцохоор ч нөгөө одоо бодисолцоо хурдан гэж үзэх юм уу. Тэгэхээр чи нөгөө удамшиж чинь үгүй янз янз эмгэг энэ төр үзэхэр чинь дараагийн гөлчгийг гараад томлоо удам хурдан юм шүү дээ. Тэгээ жижигхэн. Тэгэхээр чи яг жижигхэн хүртлөө дээд хөгжилт амтан байгаа шүү дээ. Хөхтэй амтан. Олон талын даваа талтай байна. Тий. Танаа компани болохоор гений чиглэлээр ажилладаг гэж тийм сонссон тийм. Тэгж хэлж болно. Эсвэл удам зүйч гэж хэлж болно. Молекул биологч гэж хэлж болно. Ер нь удам зүй генетик гэж ер нь юу? Одоо манайхан чинь ген удам зүй гэж генетикийн шинжилгээ ихлээр чинь манай Монголд хөгжөөг юм шиг зөвхөн гадны өндөр хөгжил усанд байдаг юм шиг л бодож төсөөлдөг тийм. Тэгэхээр танах болохоор ингээд яг энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байна. Тэгээд удам зүй генетикийн шинжилгээний талаар та үзэгчдэрт жоохон тайлбарлаж байна. Удам зүй буюу генетик гэдэг нь ийм. Удам зүй ухаан гэдэг нь одоо амьд биет ургамал амьтаа хамаагүй хүн энэ төр тэрний одоо энэ хорвоод төрсэн биеийн шинж чанар нь тэр нь дараагийн үедээ удамсж байгаа тэр байдлыг судалж байгаа гэх юм уу. Тэгээ тэр нь болохоор ийм зөвхөн гаднаас харахтай биш. Дотроос нь үзнэ. Яг л тэр чинь нэг бодит материал юм байна л да. Тийм яг бодитоор ийм 3D бүтцтэй эс дотор байгаа тийм материал байгаа. Биомолекул гэж ярина те. Тэр чинь биомолекул гэж дотроо олон янз тарна шүү дээ. Уурга, нүүрс ус мос те. Биологийн үйл ажиллагаанд амьдрах вэ гэдэг үйл ажиллагаанд оролцож байгаа бүх юм хэлж байгаа шүү дээ. Тэгээ тэрний нэг хэлбэр нөгөө яг ДНХ мэнхэ ДНХ гэл те. Хос уцлаг энэ төр гэл. Тэр чинь нөгөө хадгалж байгаа үүрэгтэй. Тэрэн дээр нь өөрсдөө нөгөө өөрийнх нь хадгалсан юмнаас гарсан уураг нь яг ажиллаа хийгээд буцаж очиод яг төмөр зам засаж байгаа юм шиг те. Зарим царгийг салгаал нэг тишээ салаалуулаад олшруулаад нэг царигнаас нь юмыг канондаж гаргаал
Тэр нь уураг болж хувираал. Тэгээ тэр уураг нь ажиллаа хийгээл. Тэгэл чи бүх юм гэсэн үг шүү дээ. Зан төлөв, хөгшрөлт, бодисолцоо, хүсний өнгө, булчин, дуу хоолой бүх юм дамжуулах гэдэг шүү дээ. Одоо зүгээр сонирхоод би энэ чиглэлийн мэрэглийн биш хүн болохоор сонирхоод сууж байгаа байхгүй. Одоо хүний зан төлөв энэ төрөг одоо дамжуулаад одоо амтан дээр ярих юм бол 92 амтан байх нь шүү дээ. Тэгэхээр тэр хоёр амтны эс нийлээд ингээ явна шүү дээ. Тэр генетикийн мэдээллийг аль нь хадгалаад аль талаас ирд нийлээд шүү дээ. Тэр чинь юу дамжуулаад тэр ингэдэг шүү. Одоо нэг хөдөө аж ахуйн салбар малбар гэдэг жоохон настай хүмүүс шүү дээ. Өмнөх үе юм. Тэр нэг жаахан тийм юу хүнд нэг одоо муухайч хэлж байгаа юм шиг л шинжлэх ухаанч биш. Байдлаар мэдээлэл авцсан бид хитэн бусд маань ихэн давмгаалдаг, эцэг нь давмгаалдаг гэж хэлдэг байхгүй. Тэр бол зүгээр тухайн эцгээс нь эхээс нь авж байгаа хувилбар нь болохоос биш. Тэр эцэг их нийлүүлж байгаа мэдээлэл нь яг 50%. Тий. Тэр чинь зүгээр яг хуу шоо хийж байгаа юм шиг л. Хоёр шоо ингээ хаяхаар нэг нь 6 бун, нэг нь 5 бун гэдэг шиг л тэгэл. Зарим юм чинь таны нүдний өнгө бол их байж болно. Таны тухны хэлбэр бол эцгийх байж болно. Тэр нь заавал эцгээсээ авч байгаа ш. Эцгээсээ авцсан, эхээсээ авцсан хоёр хэлбэр нийлээд нэг шинжтэнд гаргаж болно. Эсвэл аль нэг нь нөгөөтгөө давмгаалаа шинжтэнд гаргаж болно. Тэрэндээ л баг. Тиймээс тэр ихтэйгээ ижлэх юм шүүгээр ихээсээ удаа бага авч гэдэг. Ерөөс тийм тэр бол учир утгагүй тайлбаргүй. Тэр зүгээр л харагдах байдал шүү дээ. Тий харагдах л байж. Дотор талд нь бол зөндөө процесс баг шүү. Тий тэгээд дараагийн үед нь ихийнх нь дух гараад ирүүлэх юм тийм шүү. Тэр чинь зүгээр л байгалийн л нэг өстой нөгөө оноолт юм да. Азаа үзэж байгаа юм шиг. За одоо тэгвэл түрүү сая ингээд биднес ингээд мал дээр голдоо ингээд яриад гэжтэй. Танайхаа ингээд мал дээр ингээд янз бүрийн шинжилгээ судалгаа хийдэг гэжтэй. Юу үсэн судалж байна? Ямар судалгаа хийж байна одоо? Бид нар ингэж байгаа. Яг судалгаа биш юм аа. Манайх ч нөгөө ашигын зориулалттай хүмүүсийгээ цалинжуулаад явж байгаа аж ахуй нэгж болохоор эхлээд үйл ажиллагаа нь ашиг олох зорилготой байх хэрэгтэй. Бидний хийж байгаа мал дээр шинжилгээ нь эхлээд морин дээр ихсэн. Дараа нь хөр дээр тэгээд хонь юм аа. Тэр яадгүй гэхээр одоо нөгөө хооронд нь ялах зориулттай. Тэр нь яаж юм гэхээр хин хинийхэн төл хийлэгдэ. Яг тийм. Аль нь энэ хоёрын төл мүү юм уу биш юм уу? Эцэг нь энэ мүү юм уу? Их нь мүү юм уу гэж шалгадаг байхгүй. Тийм арга байдیں۔ Тэрийг хүн дээр ч их сайгүй үрг эргэлж байгаа. Шүүхийн шинжилгээний ерхий газар энэ хэрэгтэй. Хүрээлэн маш том. Тэр байгаа ганц хоёр хувийн лабораторид байгаа. Яг тэрэн шиг хүн дээр биш мал дээр хийж байгаа. Генетик гэхэлэр одоо сая мал адуугээ ярихлаар Монголын одоо хамгийн том ген судлаачд одоо адуучд болчиход байна шүү дээ. 50%, 25%, 75, 12.5 тий ингээл 65.5 гэдэг ч юм ингээл янз янзын ингээ хувь яриад шүү дээ. Тэгэхээр Монголын одоо баг хамгийн сайн генетик хийгээд байгаа юм адуучд юм биш үү тий. Тэгээ адуу нь ингээд маш өндөр үнэтэй байгаа дээ. Тэр одоо юу хүнд үржүүлгийн гэх юм уу? Тэр бол үржүүлэг хийж байгаа хүмүүс тийм ярихаас өөр аргагүй юм шиг үлээ. Тиймээс ингээ яг шинжилгээ хийгээд байгаа биш л тий. Бүртгэл болон ажиглал дээр суурилж байгаа шүү дээ. Шинжилгээ хийж нэгдэг чинь бүртгэлдээ орно гэсэн үг. Тэгвэл яг дийлэх адуучд маань бол яг дид бүтц болоод бас санхүүгийн хувьд ч юм уу те бас ашигтай ч юм гэдэггүй шүү дээ. Яг нөх ихтэй шинжилгээ хийлэгдэх юм бол байхгүй. Тэр 25% 50% яриад идэх чинь бол 2010 хэдэн оноос вэ? 18-9 оноос юм уу? Ковидын өмнөхнөөс. Ковидын өмнөх дараа ярьдаг. Тэр үеэс гинт ярьж ихсэн. Тэр бол ухаантай морь гэж сэтгүүл өгдөг байхгүй юу? Тий. Баян мөх гэдэг айтайх ихчүүдээ. Тэр маань ингээд сэтгүүл гаргадаг байсан. Тэр чинь ингээд бид нартэй хамтраад ингээд яг адууг одоо нөгөө ядаж ахын төвшин ч гэсэн мал аж ахуйн үүднээс удамзын өвд одоо яг юу гэрлэцэх юм. Тий. Одоо эцэг их нь өөр үйлдэл гэж үзэж байгаа юм бол ямар хэмжүүр ялах юм. Тэгээ нийлчих юм бол 50% л ч ихний үе. Тий. Гэхдээ аль талаас харахаас болно шүү дээ. Хар адуу цагаан адуутай нийлэхээр жишээ нь нэг ингээд дундаас нь харахаар цагаан 50 харн 50 гэж үзэн шүү дээ. Дахиад хартай нийлвэл төлийг хартай нийлжвэл цагаан
одоо хэд юм бэ 25 5 харан 75 болчихлоо. Ядч тийм төвшөнд адуучч ирэх хэвээр юм байна гэдгийг сурчилж сэтгүүл дээр олон дугаар гаргасан байхгүй юу? 2 жил дамжиж. Тэрнээс хойш манай адуучд гинтэл тэгж ярьдаг болсон байна. Тэрний аашд бас архиж байгаа шинж юм уу? Одоо зүгээр удам 90 талаас 50% байх хэрэгтэй гэдэг ч шүү дээ. Тэгж хүмүүс ингэж асуугаад байгаа байхгүй 50% байдаг те. Хүмүүс ингэж яриад чинь хар адуу цагаан адуу хоёр нийллээ. Төлн 50% юм бол саарл гарах хэрэгтэй гэж бодоод байгаа байхгүй те. Тэгээ зарчмын тийм ихтэй хийжш тийм байхгүй. Яг л тэр саарл чинь яг тэр хар өнгө гэдэг нөхцөлд үлж байгаа удны мэдээлэл яг цагаан өнгө нөхцөлж удлын мэдээлэл тэр хоёр хоёулахын тоглолт хийж байгаа шүү дээ. Өөр тэр өнгийн чинь өчнөө тэр харыг чинь гаргах гэж өчнөө гээ ажиллаж байгаа байхгүй. Тэр цагаан бий болгох өчнөө мэдээл зэрэг ажиллаж байгаа. Тэнгуү тэр чиг сонирн болчихж байгаа. Ингээ олон өнгийн чихэр бодог хойлохоор чи бид яг компьютер шиг ингээ тооцоолж байгаа хийхгүй бол хизээч өссөн гарахгүй шүү дээ. 30 өнгө байх чинь. За тэрнээс нь яаж цагаан гаргах шиг хэцүү зү. А тэр чин яг казино заяа. Рулет гэрүүлж байгаа юм шиг. Тэгэхгүй тийм биш бол байгаль гэж юу амар ядуул шүү дээ. Тий. Сонголт багтаа болж байна. Одоо нөгөө адуун дээр ингээд Монголын нөгөө уламжлалт спорт гэдэг утгаараа адуун дээр ингээд жоохон удам зүй талаас ч ингээд сонирхоод асуугаад байна л да. Тэгээ уяачаад ингээд нэвтрүүлэгт ороо ингээд сонсож явах хэлээр тэднээс нэг юм хэлээд байгаа байхгүй. Адууныхаа удмыг битгий худлаа хэлээчээ гэдэг байхгүй. Тэгэхээр адууч бол 2 тэрбум 3 тэрбум гэдэг амар үнэтэй болчихлоо ш зарим нэг нь те. Тэр бом аа. Тий. Тэгээ зөндөө амар үнэтэй, асар их үнэтэй тий. Чи Монгол улсын шинжилгээ ухаанд зарцуулж байгаа мөнгө нь 12 тэрбум. Тэгс чи адуучдын хоорондоо хийж байгаа тэрбум дөрөв азарганы төсөн. Иймэрхүүл төсөөр биднээс ингэ шинжилгээ ухаан Монгол улсыг шинжилгээний хөгжүүлж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр зүгээр ингэж бодогдоод байгаа юм. Өөрөөсөө удмаа битгий худлаа хэлж байгаа гэдэг байгаа байхгүй. Тэнгүүд танах одоо хандаад ингэ шинжилгээ хийлгэж болох уу? Энэ энэний удам мөн үү шүү. Шинжилгээ хийхлээр хэдэн үеийг гаргаж чадах бол. За ийм байхгүй. Шинжилгээ өөрөө ийм 3 төвшний далаацтай байхгүй. Тэр үл яг утгандаа шинжилгээр өгч болох хариуны хэмжээ гэсэн үг. Одоогийн манай чиглэлийн буюу удам зүй молекул биологийн арга дээр суурилсан хөдөө аж ахуйн генетикийн юм дээр 3 шат байгаа. Нэг нь микро төвшний буюу цэглэсэн шинжилгээ, дараа нь нэлээд их хэмжээтэй цэглэсэн шинжилгээ, тоншсон, гурав дахь нь бүрэн хамруулах хийх. За нэгдүгээр хин манайх хийгээд байгаа байхгүй юу? Тэгээ тэрийг бол уул нь бол яг цүү хагалсан газар бол манай мал эмнэлгийн эрдэмшлэгийн хөрөлн байхгүй юу? Улсын. Тэнд чинь мундаг одоо одоогийн захирал хийж байгаа за яг нэр заавал дурдаж байгаа те. Багш болоод тэдний шавь миний үеийн залуучууд ангийн болоод доод ингээ хүртэх гоё. Тэд нар чинь анх Монголын стандарт батлуулсан шүү дээ. Тэрийг л зүгээр жоохон шинжилсэн хэлбэр хийгээд байгаа. А тэр бол жоохон яривхтай. Ягаад гэвэл ингээд дурандаад харж байгаа судалгааны багтаамж нь нэг буугаар цохих, онилоод буудах хэмжээ нь бага учраас тэр чинь зөвхөн нэг үеийн болж байгаа байхгүй. Энэ энэний төлмөн, энэ эцэг нь мөн өөр мөн байж тээ их юм. А тэгвэл тэргээр ерөнхий удам зүйн шинжилгээ хийж болно. Жишээлбэл одоо жишээ нь шүүхийн шинжилгээнд дэр бол олон жил ажилласан хүмүүс мэдэн шүү дээ. За энэ бол яг яс үнцээр ялгаж байгаа юм шүү зүгээр. Энэ бол яг Сүхбаатарын хүн байна. Эсвэл нэг казах хүн байна. Энэ бол яг халах гэж байгаа шүү дээ. Халах гэж юм байхгүй шүү дээ. Эсвэл бүрээч гэх тэрийг ялгаж болдог. Ягаад тэр чинь дата нэмэр их хэрэгтэй байхгүй. 100-ны нэг юм тий. Тэр чинь ерөнхий чиг гарч байгаа. Тиймээс баталгаатай болж биш болчих. Хасаа нөгөө 2 3 дугаар шатны шинжилгээ чинь уул нь их гоё байхгүй. Тэр бол жоохон зардал өндөртэй. Бааз хангамжийг шаардна. Тэрийг бол хиймээр л байна. Гэхдээ одоо тий. Зардал өндөртэй гэхэлэр зүгээр баримжаагаар 2 дугаар төвшний 2 дугаар төвшин жишээлбэл яад юм бол $1000 хийх юм болов уу? $1000. Тий. 3 дугаар төвшин бол бараг 2-тойгоо ижлэвтэр үнэтэй. Тэгвэл ер нь ингээд цаг их авна. Хүний нөөц шаардлагатай. Шатлсан ажилбартай олон шатны ажилбартай юм баггүй. Дата анализ хийнэ гэсэн. Тэр нэг цаг авдаг. Тэр humаар мөр авчаа хүн 3 сая шинжилгээ хийлгэж. За яг тэр хүний л асуудал ах тий. Хийлдэггүй талтай ер нь. Ер нь хийлгчүүл илүү найдвартай л гэсэн үг шүү дээ. Үгүй яг ийм л дээ. Тэр хүмүүсийн өөрийнх нь юу л да. Сонголт аж ахуйч байдал л да. Одоо тэр адууч өөрөө амар сайн бүртгэлтэй бол тэр тэрний төлөөд үнэн зөв бүртгээд явах. Хүн болгол өөртөө л хийж бодлоо хэлэхгүй шүү дээ. Тэр хүн үнэн зөв ингээ бүртгээ явж шүү дээ. Ингээд гоё цаасан дээр ч юм уу өөрөө ингээ сайхан ингээд дөрвөлжин бөөрөнгөийг зураад тэрний төлгөө тий. Яг өөр нэг хүн майг үзүүлэхэд өрөөлийн хүн бол
итгэх нь итгэхгүй гэсэн хоёр шийдэл байгаа шүү дээ. Тийм бас 100% итгэх бол тэр хүний сонголт. Тэр тохиолдол гарахад жишээ нь тэр хүний эцэг нь баталгаажсан бол тэр адууны уучлаарай. Тэнгүү тэрний төлөвүүдийг шалгаж өгч болохгүй. Тэр бол зүгээр нэгдүгээр шатны шинжилгээ. Нэгдүгээр шатны. Тэрийг бол манайхын шаардлагатай одоо далаачтай хийх бол уул нь улсын хоёр байгууллага хийж болно. Мал эмнэлгийн эрчимлэгийн нүрэлэн улсын мал эмнэлгийн ариун цэргийн төв лаборатори. Бүр хүсвэл шүүхийн шинжилгээний хөрөл мань хийж болно. Монгол хүн байна гэдэг чинь манай монголчууд ямар нэгэн болохоор ингээд хэрүүл ихтэй. Адууны релиз бишиг ингээд тогтооно. Сэрвэгээр хэмжих бол угаас утгагүй асуудал шүү дээ. Генетикийн шинжилгээр тогтоож болох юм. Тэр зэр чинь шууд ялгах шүү дээ. Уулна. Гэтэ нэгдүгээр шатны шинжилгээгээр онлайн үед ялгах болцоод байхгүй. Бид нар тэгэл 3-4 жилийн өмнөөс тэрнтэйг нь ноцолдоод байгаа байхгүй. Одоо манай компани чаавс. Тэр адуу сонирхдаг жаахан шинжилх ухаанч бай гэсэн гой ах нар бол зөндөө байгаа. Мундаг малын эмчнэр байна. Адуу үржүүлдэг хүмүүс байна. Насаараа багш хийцэндээ бас тэтгэвртэй гарсан ч юм уу тэртлийн хүмүүс байна. Тэдний ганц үсэтэх юм ер нь тийм юм. Тэр бол заавал нэг практик ач холбогдол зах зээл эдийн засаг мөнгө төгрөг гэхээс илүү хүн чинь нөгөө нэг толгойд нэг юм тодорхойгүй яваад хар зууралдаад идэг ш тодорхой болох хүний зам байхгүй. Тиймээс тэр бол нэг тийм эдийн засгийн хувьд үндэсний аюулгүй байдал тэр бол би бол хувьдаа нэг ач холбогдолтой юм гэж боддоггүй. Цаад дотор яг хуу үндэсний аюулгүй байдал ч гэдэг юм уу малын ашиг шим гэдэг тэр хөсвөл тийм сэдв рүү оруулж болно. Тэр бол дараагийн асуудал. Эхний асуудал зөв хүмүүс өөрт тайлагдахгүй байгаа асуултаа тайлмар байгаа байхгүй. Тэрийг үл яг тэр 2 дугаар шатны шинжилгээний дорн гаргана. Тэр тэдүү тийм байна, тийм арав тэр бол болно. Тэр бол яг хуу улсаас хийвэл гоё илхалтай. Яг бид нар бол тэр 1-р шатны шинжилгээр хийх гэд үзэж байгаа. Тэгээ энэ эх оны их мэхэр ч юм уу тэгээд яг шаттай нэг нийтл гаргаад ингээ өөрсдөө судлаад хийн. Тэр болох нь үгүй тэр бол 50 л байхгүй. За тэрийг яг яарад хийм гэж ярьдаг гэсэн. Тэгээ бид нар тооцоод бодсолтой анч ингээд гинтл хавар болоо 100 төгрөгөөр хэрүүлнэ хэлдэг. Өвөлд мартчихдаг. Манай утаа шиг. Яг утаа шиг. Тэр чи яг бодитоор эдийн засгийн болоод яг ахын төвшөнд нин чухал биш гэдэг нь харагдаж байгаа байхгүй. Тэр асуудал. Тий. Хоббиний л асуудал байна. Одоо генетикч хүнийг авчирсан чинь ийм заавал асуух хэрэгтэй. Манайх ингээд релизжих, мутацид орох, гений өөрчлөлтийг одоо Монгол улсын чинь гений инженерчлийг бол одоо үүсгдэг болохгүй юм шигээр ярьдаг штеп. Жишээ нь одоо ургамлын ингээд өөрчлөх, ашиг шимийг сайжруулах. Одоо чинь эрдэнэ шиг гэлдэх чинь нөгөө өөрөөсөө бодис ялгаруулж нөгөө хортноо үргээдэг ийм эрдэнэ шиш энэ төр гэл зөндөө юм байна штеп. Энэ талаас нь ургамалтай холбоотой одоо гений инженерчил ямар судалгаа, ямар төвшөнд байна? За тэр одоо миний яг энэ чиглэл хийж байгаа юмс жаахан холбож байна. Гэхдээ яг тэр бол айгүй их юм байлээ. Тэр ГО буюу GMO гэдэг шүү дээ. Генетик өөрчлөлт. Хууль бол аль хэдийн батлагдсан юм байлээ. Тэр нь дахиад жоохон шинжлэгдсэн юм байлээ. Гэхдээ яг одоо чадлагүй ээж ихэм шаардсан хууль баталж гин гэж ойлгож байгаа. Гэсэн мэт тэрийг хийхэд хэцүү шүү дээ. Гайлын лаборатори нь ямар хүн манад бол гол асуудал бол мөнгө байх шиг байна төсөв. Хүний нөөц баг. Тэр хүний нөөцийг бэлтгэхэд нэг удаа бааз хангамж байгуулахаас маш олон их зардал ороод идэв шиг л шүү дээ. Хугацаа. Тэрийг нэг жаахан ойлгохгүй байх шиг. Тэрийг ойлгохын тулд тийм хүмүүс нь өөрсдөө эхлээ байж байгаа шүү дээ. Тэг бид нар юм хийхин тулд тийм. Тэгээд хаббул буюу хүнсний аюулгүй байдлын үндэсний лавлгаа лаборатори. Тэр мэн бол уулын лодыг тэр генетик өөрчлөлттэй организм гэдэг хүнсэнд хэрэглэж байгаа юмнуудыг хуулийн дагуу шалгах хэрэгтэй юм байна шүү дээ. Тэрийг ядаж нэг 11 гэж шалгах гэдэг эхлэх гэж байгаа үзэж байгаа. Тэгээд тийм дата бол амар тэр сорт морч амар болцсон юм билий. Амар шигтэй болцсон. Одоо танах энэ дээр одоо ховор амьтан ургамал хөдөө ажил ургамалтай холбоотой ямар шинжилгээ хийж байна? Бид нар одоогоор ямар ч шинжилгээ хийхгүй байгаа. Тэртлийн шинжилгээ хийхдээ манай байгууллагын яг зарчим бол ер нь яах гэж манай байгууллага гэхээр гадны арга зүй болоод эцсийн зах зээл дээр гарцсан бүтээгдэхүүн үйлчлэгийг хинч нэвтрүүлж чадна. Одоо та бид эдтэй моёс төгссөн тийм ижлэхэн мэрэгжлийн хүмүүс бол том компани төр бол нийлүүлж байна, оруулж байна. Тэгэхээр солонгох хэрэгтэй байхгүй. Бид нар өөрсдөө тэрийг хийдэг болох хэрэгтэй. Тийм л зарчим дээ. Тэгэхээр шаардлага тулгарвал хувийн ч юм уу улсын захиалга бол бид нар тэр хөгжүүлж болно. Тий. Одоогоор яг
яг л зах зээлийн ирэл тийм хэмжээнд тулаагүй мэн гэж ойлгоод байгаа. Эсвэл хүмүүс нь бэлэн биш ч юм те. Ач холбогдол өхөн. Тэгэхээр одоо ГО гэл мэдгүй би бол чинь хэдүүлээ захаар орвол дийлхэн ГО ах уу. Тэгжиж энэ хүн төрөлхтнийг тийжэхгүй болж чадахгүй шүү дээ. Тэгээ одоо бол ингээ ихний шаардлага бол хоол олох юм шиг шүү дээ. Тий. Тэгээ дараа нь хоёр дахь тий. Бид нар одоо хоёрлогоо шууд өсрөх нь зөв юм би тэрийг мэдэхгүй. Ямар ч бид нар бол нилээх чи юм бол идэл баг. Би ч гэсэн би бол тэр их тоодгүй. Тий. Гол нь тэр пестицид бусад тийм хортой юмар бордсон тэр нь л наацхийн асуудал ч дээ шүү дээ. Тэр химийн шинжилгээгээр хорт бодисыг олно хөөс тэр генетик өөрчлөлттэй организм бол тийм л организм тэгд төрсэн байгаа юм. Тэрийг бол хотоод идэл задлж шүү дээ. Яг хортой бодис их хэмжээгээр илгэнд ачаал өгөө цус руу. Тэгвэл би бол тэрийг л хань аюулж тодох шүү дээ. Бараг манай тариалчдын чинь бордоо нь хор юм шүү. Тиймээс сорт бол их сортол нэг ачаал бүгдэлтэй шүү. Үрийн цац нь урган идэнэ. Тийм. Одоо археологийн шинжилгээ антрополог гэдэг. Энэ дээр болохоор ингээд удамшил зөв хүний үүсэл гарлыг таньжин адуу амтэн гэл юм ч тийм. Энэ тал дээр одоо манад ямар хуу төвшөнд судалгаа хийгдэж байгаа юм. За би тэрийг бас ингээд маш нарийн мэдэхгүй. Гэхдээ сүүлийн жилүүд аягүй гой судалгаа хийгээд эхэлсэн билээ. Тэр судалгаа бол ойлгомжтой 100% дандаа гадны оролцоотой. Тий. Одоо хүн чинь нөгөө хөдөө аж ахуйхаа дараа тэр археолог, антрополог гэдэг чинь бас дахиад бүр сониуч явах шинжтэй. Бүр өнгөрснөө ухна гэдэг чинь өөрийгөө таньж мэддэг. Тэр бол яг хөө тийм газрууд бол одоо их тогтвортой, чадaltaй тий. Тэгээд мөнгө төгрөх сайтай ч гэдэг юм шиг. Сэтгэлгээм болоод хандлага нь өөр улсууд бол тэр их сайн явд юм шүү. Одоо бол тэгээд урд хөрсмөшөл илт боллоо шүү дээ тий. Оросууч гэсэн зүйлд холбоотой улс амар хийдгсэн билээ шүү дээ. Тэр Алтай язгуур, Алтай Монгол хүний язгуур мас Оросч ер нь Сибирээс наашаал төвлөрч исэн мэлээ шүү дээ. Ягаад гэвэл тэд нар чинь нөгөө Европ Азаа мэдэх байсан нөгөө төөрөлт зүүн хүмүүс чинь Оросоо зөвхөн Европ руу ингээ наалдаад байхгүй. Бид нар Аз их чухал юм байна шүү гэдэг. Одоо Монгол Түрк гэдэг чих нөлөө үзүүлсэн учраас айгүйх судалгаа хийсэн мэлээ. Тэгээ одоо манайд хийж байгаа тэр Япон байна, Герман байна. Зөндөө би л тэрийг мэдэхгүй. Одоо тэр хүнүүгийн юм уу гэдээ асар их юм олдож шít. Тэр чинь юм ухаад гарангууд чинь яг хэрэгсүүр гэдээ үздэг хэлдэг шít албан дэвшлэр. Тэн дотроос чинь тэгэл нэг хүний яс гараад ирвэл тэгэл хэнийг таних нь ойлгомжтой байхгүй ажил хийдэг. Хажууд нь адуу тавьцсан гэдэг олон арваар нь адуу тавьцсан. Дахиад тавьцсан байна тий. Тэгмүү тэр адуу бас айгүй сони асуулт байхгүй. Адуу бол яг хуу Оросын зүүн өмнөд Казахстаны нутагт яг адуу гаршуулсан гэж үз. Тэр бол бүгд хүлэмжшэрдэг байлээ. Зүг. Би бол тэрнтэй нэг яахгүй, марахгүй. Тэгээ тэр адуу чинь одоо хидэд тэр хүн энэ адууг унж яваад мундаг ноён бурхан болоод тэгээ баахан эмхтэй хатттай ч юм уу хүүхдүүд дахил өргөд адууд. Тэр нь мэдхэн чухал. Тэгмүүд тэр адуу нь тэр хүн яг хаанаас юм бас мэдхэн гоё үстэй. Энд байсан юм уу, зүүн талаас ирсэн юм уу, баруун талаас мэдэхгүй шүү дээ. Дайнд явж байгаад үлдсэн юм уу? Тийм, тэрс тэр адууны гарал марл энэ тэргээл тэр тэгэл айгүй чухалтай. Ороо тэр Альпийн нуруунаас мөстлөг болоо хайлсан чинь нэг алдартай хүн байдаг шүү дээ. Өө. Нэг хавцал руу унаад гимтээ төрхий гадны нөлөө үл юм шиг л нас орцсон. Үхсэн. Тэгэл тэрний чинь ямар шүү хүн байсан, ямар царайтай юм дээ. Тэгэл жоохон шинжилгээг мэдчихэж байгаа. Тэр үеийнхээ бүр хийм болоод босож шинжилгээгээр ходоодноос нь биопси аваад юу идчихсэн шинжилж байгаа. Тэнгүүт тэр эрдэмтдд нь бүр савж унаад байгаа шүү дээ археологчд нь. Тухайн алгаж байгаа шүү дээ. Яа өнөөдөр мань хийдий хоол бол хог юм байна гэд. Тэр зүгээр нэг ингээд шахаа өглаад үр хөвч айгуулаг үр хөвчтэйсэн байхгүй. Алхаж явж исэн тэр эртний хүн чинь ёо хідэн зүйлийн ургамал хідэн зүйл ятдаг гэж юм. Тансаг болт шүү. Тансаг зэстэй байсан. Амар тоолны эсвэл тансаг. Тэгээ ер нь тэгэл тэр буцаж хугацаа орохын тулд бүх юм мэдэх хэрэгтэй л да. Тэнгүүд молекулярын шинжилгээ энэ төр чинь эхлээд хүний тань хажууд нөгөө амтны яс идсэн амтных нь олцсных нь тэжээлэх нь чон монны яс ч юм дээ. Тэр чинь бас чирээд аваад тэврээд аваад ирсэн энд идсэн мэдэхгүй шүү дээ. Тэгээ энд идсэн байлах тэр чоны чинь шинжилээд цаг хугацааны мэдчихэж байгаа. Монголоос чон зүүн тишээ
ерөөхдөө популяц ингээд төрсөн юм байна ч гэдэг юм уу. Хойно Сибирээс чам илүү төрс. Бүгдийг мэдчихдэг байна. Ер нь ингээд бүх юм барьж авна гэсэн үг байна. Тэр антрополог, археологийн судалгаанд одоо генетикийн шинжилгээ бол маш их чухал болчихсон л гэсэн үг шүү дээ. Тэгээ ерөөс нэг хэсэг нь болцсон юм биш үү? Нэг хэсэг болчихсон шүү дээ. Салсгүй нэг хэсэг болчихлоо шүү дээ. Тий. Заавал хийдэг, үздэг. Одоо зүгээр яснаас нь гэж дээ. Одоо нэг яс байлаа гэхэд тэрний одоо генетикийн дарааллыг гаргаж ирнэ гэсэн үг шүү дээ. Процессын танин мэдхэн талаас асууж. Процессны ямар хөө үе шаттай одоо генетикийн мэдээллийг гаргах. Ясаа чи ингээл аваад идүүлгийн үнэт олдор учраас бүгдийг цавчаад зүгтээд иж болохгүй ш. Жоох аав. Тэгээ тэрийг сайн нунтаглана. Горил шиг. Тэгээ тэрэн дотроос аль болох чанартай, аль болох баталгаатай, гарц өндөртэй, цэвэрхэн аргаар, цэвэршил өндөртэй аргаар байгаа удмын мэдээ ялгасч байгаа. Тэгээ яах нь тэр нь ийм зүйл амт мэдчихнэ. За хүн бол хүний ясыг бол манайд мэдээд байгаа шүү дээ тэр чинь. Дунд ч хүн. Тэгээ тэр хүн чинь одоо өнөөдөр хүртэлтэй 20 30 жил цугласан удмын мэдээлэл дата нэрээ суурлаа. За энэ бол илүү Аз талын юм байна тий. Азтай одоо юу гэдэг. Төв Аз бол одоо скиф тий. Ари юу гэдэг тий. Эсвэл ингээд Гималай, Непал мэдчихдэг байхгүй. Харьцуулах юм байгаа шүү дээ. Харьцуулах юм хаанаас гарч иж ийм гэхээр бас харьцангуй ойлголт байхгүй. Монгол хүн байна гэж мэдэх хэмтэлт эхлээд нэг бол тэр хүн Монгол бид нар Монгол болсон байж магадгүй. Эсвэл тэр хүн бидэртээ ижлэх учраас тэрийг Монгол гэж дуудаж болно. Сонир байгаа шүү дээ. Одоо хүний удам зүү гарал угсаатан ястан гэдэг байгаа шүү дээ. Тэрийг нь иргэд нь одоо яаж ялгах вэ? Тэгэл яг ижлэх эхлээд суур судалгаа хийн. Тэр нь жишээлбэл Скандинав орнууд Швед хийх юм бол эхлээ өөрсдөө хийн. Тэр чи эхлээд ингээд зарчмын хувьд шугам байх хэрэгтэй байхгүй. Харьцуултын нэг юм цэг байх хэрэгтэй байхгүй. Яг ямар хүнийг Швед хүн гэж хэлэхээр ойлгомжтой. Нийт Швед хүний дийлэх нь Швед хүн юм байна ч тийм. Тэгэхээр чин тэрийг ингээд суур бааз бүрдүүлчих чаа. Тэр чин бусдаасаа ялгаатай байх хэрэгтэй. Герман хүнээс тийм. Одоо хойд Саксон, өмнөд Саксон юу гэдэг Баварч гэдэг юм уу? Хоошоо тийм. Шлесвиг, Холштайн, Дани хүмүүс. Тэгээ эхлээ хоорондоо нэг ялгаа мэдээд авчихна шүү дээ. Тэгчээд ямар ч хүнийг харьцуулж болно шүү дээ. Одоо нэг хүний ингээд өөрийгөө шар гэж хэлсэн 100 мянган хүн шинжилгээ хийсэн. Нэг хүн би өөрийгөө хинээ мэдэхгүй шүү. Тэгэнгүүт үзээд бор шар цагаан улаан гэж хэлсэн хүнийх нь датад нарцуулаад чи яг тэдүү улаан, тэдүү шар, тэдүү ногоон хэлцдэг байхгүй. Багада одоо хідэн хүн дээр хийх хэрэгтэй. Одоо жишээ нь юу гэдэг монголчин маш олон ястан байгаа тийм. Би ёстой хэлж мэдэхгүй. Тэрийг өстой нөгөө нэг биоинформатик ч юм уу статистик бүлгэмдэл гэж ярьдаг. Магадлал хэлсэн юм шүү дээ. Одоо мэдэхгүй тийм л хата. Математик тооцоон дээр л суурлаа. Стат олон хүнийхийг цуглуулж байгаа л иймэрхүү өгөгдөлтөй хүмүүс болвол тий. Одоо шар хэрэгтэй. Иймэрхүү өгөгдөлтөй хүмүүс бол хар хэрэгтэй. Ингээл яваад байгаа шүү дээ. Тэгэл тэр чинь бас нөгөө өнгөрсөнтэйгээ холбоо шүү дээ. Бэхжүүлнэ шүү дээ. Батжуулахын тал дээр өнгөрсөн археологийн судалгаа бол бүгд орно. Тэр дата чи хувь нэмэр болж байгаа юм. Өөрсдөө таниал гахгүй улам лавшруулаад ингээл. Тий. Одоо биднес нөгөө кинон дээр ингээл юу ячдаг шүү дээ нөгөө юурийн галын цэцэрлэг гэл үлэг гөрвөлийг ингээд генетикээс нь гаргаал ирдэг шүү дээ. Тэрнтэй одлон археологийн хүний ингээд олдрыг маш олон олоод шүү дээ. Тэндээс нь тэр хүнийг гаргаад авч болох уу? За яг зүгээр онлайн үед болох л та. Тэгээд практик дээр бол би үнэхээр хэлж мэдэхгүй байна. Би бол яг одоо л чадахгүй л гэж хэлэх байна. Тэр чинь нөгөө нэг материалын чинь биологийн материалын үлдэгдэл чинь хөргий яг чанар нь цаг хугацаанд самарч байгаа. Яаж хадгалагдсан? Намаг дотор, балчиг дотор юм уу? Тэ. Илсэн дотор юм уу? Цэвдэг дотор юм уу? Тэ. Тэгэхээр одоогор бол тийм төгс хадгалагдсан юм хадгална гэдэг чи яг байгаар нь хадгалах юмарч болцоог байхгүй. Цаг хугацаа шууд илээж байгаа байхгүй. Тэгэхээр би бол тэр мэдэхгүй надаа сая бол тэр нэг агуу үе гэж яриад байгаа юм л да. Айгу гой гой тийм экзотик сони амьтд байсан тий. Та бид чинь багад их гой гой ном гардаг ш. Заан залуудаа галын төлөө тэмцэлгээд Чехословак зохиолж юм лөө. Тэднэр дэс ч харж бас нэг хүслэг хэрсэн мэрхэл амар амьтд. Тэр шиг тэр нэг сая чоны юутай юм гаргацсан л шүү дээ. Хоёр нохоо төлөг бие мийн амар л юм шиг л баг юм банхар байдаг. Тий. Тэгэхээр чин тэр бүтнээр нь сэргийж байгаа биш л те. Зөв хүн чинь бас нэг гой нөгөө нэг юм бусдын анхаарлыг татах те.
хийсэн юмараа гайхвал хүн ч бас нэг мөрөөдөлт хэмтэй шүү дээ. Тийм учраас тэрийг олон нийтэд гоё тайлбарлаж байгаа байхгүй. Тэр бол мэдээж тэр 100% чанал гаргаагүй. Одоо генетикийн шилэг одоо бүх салбарт хийж ийн ашиглаж ийн ингээд археологи, антрополог, хөдөө аж ахуй тий. Ангаахт одоо ер нь ямархуу байдал дээр ашиглаж ийн ангаахын шилэг. Тэр чинь тэгээд хүн чинь нөгөө эхлээд тэр сониуд цангаас эхлээ эрүүлэндээ бодох хэрэгтэй юм шүү дээ. Тэр чинь ойлгомжтой. Ер нь бол би үлэг яг тэдэн хувь мөв хэдэм хэлж мэдэхгүй гэхдээ ойлгомжтой. Дийлэнх шинжилгээ ухаан зарцуулж байгаа юуны одоо номер 1 мөнгө сортогч гэдэг юм уу мэрэгчлүүдийг татгасал татж байгаас ойлгомжтой хангаах. Өөрөөр бүх юмд орж байгаа шүү дээ. Имчилгээ, оншилгоо, одоо урьдчилан оншилгоо хийж штэ. Хүчтэй үгүй мэдэх. Одоо урьдчилан онцлогоо гэхлээр чинь Анжела Жули чинь нөгөө хөхний хавдар тусч магадгүй гэхлээр нь хөхөө авахулсан байгаа шүү дээ. Тий, тэр хүн чинь мэдээд мангар хүн биш шүү дээ. Тэр чинь шинжилгээ ухааны статистикт суурилжаад тэдөө яг хэлж шүү дээ. Тэгэл шийдэж байгаа юм. А тэгвэл одоо хүн дээр бол хийгээд ингэ болчихж шүү дээ. Тэгвэл одоо генетикийн шинжилгээ үр хөврөлийнх нь явцад нь хийж болох уу? Тэр одоо тэр айгүй их амар юм хийж байгаа юм билэ. Би одоос яг нэг судлаач биш болцсон болохоор одоо жишээ нь тэр эхлээд нэг үр хөврөлөө сайжруулсан эцсийн зорилгочод төгсрөхгүй л байгаа шүү дээ. Хүчингүү, зовлонгүү тий. Одоо эцэг хийгээ зовохгүй тий. Утганда имчилгээ зардал мардал дараа нь сэтгэлийн шанал байхгүй. Тэгээ даврах юм бол цаашаа яг урт наслах ч тий. Бүх юм нөгөөсөл хүний л хүслээр явж байгаа. Одоо тэрийг мэдхэн тал гэх нэг мэдгсэн онцлогоо. Одоогийн байдлаар цуглдсан мундаг дата ба шүү дээ. А ийм тэр нэг ерөнхий олон нийтэд байдаг энэ бичиглэлээсээ өөр ийм өөрчлөлттэй хүн бол одоо яадагч нурууны усны хүчтэй, мэдрэлийн хүчтэй ч юм уу те эсвэл дотоод шүүрлийн болцрохын хүчтэй те эсвэл одоо нэг цусны хүчтэй эсвэл хавдар болох эрсдэл нь хэвийн хүнээс 10-20 дэх өндөрлөлттэй тэр мэдчихэд байгаа байхгүй. Цаашаа зөндөө нэмэгдэнэ. Гэхдээ ингээ айгүй олон зуун хүчний юм тодорхойлцсон байхгүй. Тэр гэхдээ яг 100% биш. Зүгээр л одоо жишээлбэл хар арстан дээр монголоид буюу Аз төрхтөн дээр Аз үнэтэй эсвэл Кавказын буюу Европоид гэсэн одоо манайхаар цагаан арстан гэдэг. Тэр мэрэнд арай өөр байхгүй. Тэгээ ерөнхийдөө ингээд дата амар их цуглалцсан. Одоо тэрний хэрэг нь гоё гарч эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр ч одоо ингээл гоё үр тогтоол тэдгээр 7 хоног моног ингээл томорж эхэлнэ шүү дээ хөрхөө хөгжөөд. Тэнгүүч тэрийг мэдхийн тулд нэг үл яхаа биопси буюу одоо нарийн хаан зүгээр хөрх юм нэг хөврлийг ингээд зөөлөх хатгачиж байгаа. Дээж авч байгаа. За дараагийн шатны дотор байх нь гэсэн үг шүү дээ. Тий. Тэгтээ тэр чинь хүлж байгаа биш шүү дээ хөрх. Тий. Зүгээр л микро гимтэл очруулж байгаа хөрх. Андэр чинь. Дараагийн шат нь бол яг нөгөө нэгэн тал дотор нь байгаа тэр хүүхч одоо хөлөрн эс нь үхэн ингээ бас өсөж байгаа шүү дээ. Тэгэхээр чинь юм мултраад гарна шүү дээ. Тий. Шээс ялгац ихийнх нь юу руу орно. хөвлөй дотор. Дотроос тэр хүн чинь ханиаж байгаа тий амьсгалж байгаа гуйлгаж байгаа. Тэгэл ингээл тэр хөврлөөс гаралтайг юм бас ялгаад авчдаг байхгүй. Тэр ихийн цуснаас. Тэрний ганц даваа тал нь юу юм л да зүгээр. Тэр хүүхдийг л гимтэхгүй гэж хатахгүй л гэж. Их хүнлэг бай тээ. Тэр үл яг мэдээж биопси авч байгаас бол би яг практик ачаал бүтэл үнэхээр даваа тал мэдэхгүй байна. А яг хөө тэр ингээд сул ингээд гараад эхэлдэг нь 10 100 дахин ихсчдэг 1000 дахин энэ. Тэрний яадаг нөгөө хүчтэй. Хүн өөрөө нэг жаахан биш болчихгооч хүний бие чинь айгүй нөгөө нэг юу гэж дархлаан ч ингэ ажиллаад эхэлт юм байна. Тэгэхээр тэр цус бол цусаар явж байгаа ихсэндээ хавдрын гаралтаас аюу хөлчт юм байна. Тэгэл тэмцэж ийн л та хөрхий тий. Тэгэхээр тэрийг нь олоод авчт юм байна. Тэрийг бол одоо чөлөөт сугарцсан чөлөөтэй явж байгаа эсийн ДНХ-г барьж авч ялгаад онцлох гэж байгаа. Cell free DNA гэдэг. Тэгэл мэдчихээн л та тэр бол ямар хавдрээс яваад мэдчихэж байгаа байхгүй амар. Одоо хуруу шилэн үр тогтоодог штэ. Тэр төвшөнд нь жилээ хийж болох юм. Болоо ш тэр ч одоо бүр тэр одоо баг тэр cell free гэдэгээс ч өмнө сайжирч заар байхгүй. За. Одоо тэр чинь хүн өвчнгөө төрүүлчих юмсан гээд уул нь хуруу шилэнд үр тогтооч биш байхгүй юу? Хосын зорилго бол эхлээд хүүхдтэй болчих юмсан гэж байна. Дараа нь даврна штэ. Болчдгийм байх, болох юм байна. Тэгээ эм чинь хэлнэ штэ. Энэ эрт үеийн хөврөл чинь
ингээд 16 32 64 128 ингээд салаад ингээд тэгээ цаашаа пластицист гэл явд юм байна. Тэгээ нэг 1000 2000 гэл явчих шүү дээ. Яг ингээд 2 орчим нэ. Тэгэхээр нэг эрт үед нь ингээд пук нэг үсний суглаад авчихдаг байхгүй. Тийм хөвөрлжийн эртүрийн хөвөрлж ингээд зүгээр хөгжиж тийм шүү дээ цаашаа. Тий. Тэгээ нэг эсийн ингээд сайхан ингээд зөөлөн сугалж аваад шингэн соруулаад аваад авчих. Ганцхан эсээс удмын мэдээлэл ялгаа тэрэн дээр мэдчихэж байгаа байхгүй. Тэрийг баяжуулт хэлээд. Тэр нь одоо whole genome бүтэн геном олшруулах арга маш олон арга байдیں۔ Multiple displacement өчнөө. Bridge PCR тэр бол манай салбарын юм ээждэг. Ер нь бол нэг гоцсон арга алгалтаа нэг нь тийм үе тийм давуу. Тэг болно шүү дээ. Одоо тэрий чинь бол Улаанбаатарт хүртэл нэг эхнээс эхлээ хийгээл эхэлж байгаа шүү дээ. Тэр үл яг уу одоо миний мэдх юм бол 100% дотоод хийж байгаа ажил биш. Тэг аутсорсинг буюу гадаад компани лаборатори хамтарч хийж байгаа. Дээж авал явуулчих юм гэсэн санаа. Тий, утгандаа тэр хийсэ. Одоо намраас бол одоо ган дээнхээс хан гэдэг. Тэр бол яг ер нь ингээд наатлын 50% бүх шатны ажлыг хийгээд эхэлчихэж байгаа тий. Эхэлж байгаа. Одоо тэр өжим мэд өөрч ямар CLWH гэсэн үр тогтоож байгаа лабораторид нилээд байгаа юм байна шүү дээ. Тэрэд бол ер нь бүгдээрээ эхэлж байгаа. Эхэлсэн ч байгаа. Тэд нар яг зүгээр өрсөлдөх ирээдүйн өрсөлдөөн бол мэдээж нөгөө чанар болоод нэгдүгээр чанар, хоёрдугаар цаг хугацаа, гуравдугаарт одоо тэр баталгаа тий. Дөрөвдүгээрт мэдээж зардал тий. Зардал. Тэгэхээр бас аль чиглэлийн хүмүүс сайн орж аль талаар өрсөлдөхнүүдийг нэлээд өрсөлдөөнтэй болох. Чухал салбар тий. Өр хөвлийнх нь тий өр хилээд тэр чинь уул нь хүнд болцоо олгочихгүй одоо ингээд хоёулаа хамт унтаад үр тогтож штт. Тэр бол та бид хянч чадахгүй штт. Чадахгүй. Ямар ирээс орч юм мэдэхгүй штт тий. А тэр чинь ингээд бүр ингээд нэг ингээд алдсан юм биш наан ингээд сонголт өгч байгаа. Үр тогтоочоод тэгээд болох уу ер нь ямар эсэлтэй вэ? Ялангуяа нөгөө нэг яг 30 40 гарцсан эмэгтэй хүн гэж яриад байгаа шүү дээ. Гол эрсдэлтэйгээ хөрг. Тэрний чинь их эрсдэл үсч тийм л да. Тэгээд генетикийн шалгалт их амар хөгжижээ ингээл батгалаар ч тий одоо амар ч юм одоо танаа амар гэдэг нь гэсэн бүгдээрээ л мундаг байгаа. Гоё гэсэн утгатай байхгүй. Хүч оруулж байгаа тий. Амар гэдэг нь нөгөө тий ер нь хүч айлгах гэж байгаа гэсэн үг бол биш. Маш хүчтэй. Их гоё хөгжижээ гэдэг утгаар хэлж байгаа ш. Одоо тэгвэл ингээд хүүс тогтоолгодог штэ. Тий тэр чинь хүүс тогтоолгох чинь наацах юм. Хэдэн 7 хоногтой хэдэн сартаагаас нь чинь тогтоох боломжтой. За тэр бол хүүс тогтоох бол яг хэрэг дээр ийм юм. Нөгөө хиймэл үр тогтоогоод тэрнийхээ хүүсийг мэдээд өвчин зовлонтой байна уу те. Тэрийг мэдхээс арай хүнд арга. За. Яагаад гэвэл эрт байх тусмаа ур чадвар болоод технологийн дэвшил шаардлагатай гэсэн үг. Одоо яг хүүс тогтооно гэдэг чинь бол цаад шаардлага бол нэг сайхан сонсогдохгүй байх л та. Тий. Яг наазах нь бол тэр хүн ямар хүүхдтэй болох гэж байгаа төрүүлээд мэдмээрэж болно тий. Яг практик дээр бол бас яг хүүс тогтоох цаад хэрэгцээ шаардлага бол яг бас нэг ярихад нэг сайхан шүү дээ. Бас хүний амьдрал эдийн засаг бүхэн зохицуулж байгаа арга шүү дээ. Тэгээд тэр бол яг эрт багцмаа олж таних болж яахан тийм хэцүү гэхдээ болно. Тэгээд яг сар мар 2 сар болчихлоо тэгээд баталгаатай гарах чинь мэдчихнэ. Сар. Тий ихийнх нь яг илүү эрсдэл багтаа нь бол цуснаас ханах, хатгах. Ээжийнх нь хүүхдээс авахгүй хэрэггүй тий. Хоёр дахь арга нь бол яг жаахан дахиад хэдэн сар болцсон энэ төр бол нөгөө шээснээс. Ихийн шээснээс. Гарцуул яг тэр цуснаас арай их, шээснээс арай бага. Тэр бол яг чадварын туршлагын л юм л да. Манай Монголд энэ төрлийн хилээ хийх боломж байгаа юм. Хийж байгаа юм. Хийгээд эхэлсэн юм гэж би ойлгож байгаа. Ороо тэр ган дээнхээс сан энэ төр бол ер нь уралдаад хийгээд эхэлнэ л дээ. Тэр бол цаг хугацаанаас баг энэ эх он оны сүүл эх он гэхэд бүгд хийгээд эхлэх баха. Би тэгж тааж байна. Тэгээ одоо яг л тэр чанар одоо ур чадвар мөнгө үнийн л юу вэ л дээ өрсөлдөө. Наа чи угаасаа нэг бүр гоц юм биш наач гадаадд бүгд л хийж байгаа. Танай компани хийх үү? Манайх хийхин тулд эхлээд субъектив хууль зүйн шаардлага хангасан байна шүү дээ. Тэгэхээр манайх бол одоо онцлогоо явуулах сонирхолтой ч онцлогоо хийдэг газар биш байхгүй. Малын онцлогоо гэдэг чинь сонин нөхцлөөр явж байгаа. Яг л манад жишээ нь өхөр хоньны шинжилгээ их стандарт байхгүй. Хуулийн зохицуулалт байхгүй. Яг нэг мэрсэр наацах юм байгаа.
Тэ тийм наривчлал байхгүй. Тэгэнгүүт тэр чинь нэг хэрэгцээтэй үе цагдаагийн байгууллага ч манайх харж. Одоо ер нь бүх аймгийн цагдаагийн байгууллага манайх мэддэг байхгүй. Хийлээ 1 2 оноо хариу гарчихна. Тэр үл яг хуулийн босод зохицуулалтаар зохицуулагддаг. Шинжээж томилох, мөрдөгчийн зохицуулалт гарах юм. Хүн чинь өөр асуудал байхгүй. Жишээ би ч одоо хүн дээр шинжилгээ хийж бид нар ингэ шууд тийм бац тусдаа бүр ингээд хуулийн нөхцөл бүрдүүлсэн байх хэрэгтэй байхгүй. Онцлогоо хийх эрх гэж авах хэрэгтэй. Тэрийг бол одоо манайд хүний онцлогч амар их байна л да. Тэрэн дээр бол өөр газар нэмээд орно гэдэг үл их сонирн байхгүй. Тэгснээс нэг бол гоц мөргсөн амар шинжилгээ хийх. Эсвэл баг байгаль лабораториуд нь арга зүгөө сайжруулсан ам үг дээр. Байгаль лабораториуд нь юмас сайжруулах юм бол болно гэж тэ. Тий, тэр чинь ингээл нэгэн тал бааз хангамж хийгээд. Генетикийн одоо шинжилгээ ухаан чи одоо ингээд өр хөврөлийн төвшөнд хүүхэд том байхад нь авч хүн байхад нь аваад жишээ нь дэлхийн нэг од хийлгэж чинь хүүхэд байхад нь өр хөврөл байхад нь авч хийж штэ. Тэгвэл энийг болохгүй байгаа юм засна гэж байна. Тэ тэр чинь одоо ёстой нөгөө гоё. Одоо наад сэдвий чинь баг дараагийн сэдв болчиход байгаа байхгүй. Тэр хүүс тогтоох, тэр өвчөө олох бол окей. Тэр бол гоё. Мэдчихээн. Тэ. Одоо манай монголоор ч дөрөв онцлогын лаборатори шүү дээ. Тэрнтэй зэрэгцээд эмчилгээ эмийн мэрэгчнүүд айгүй сайн байх хэрэгтэй байхгүй. Би бол ингэж яхаа ингэж байгаа юм санагдаад. Яг ингэж зэрэгцэж чадахгүй ингэж онцлогоо гэдэг чинь ингэж дурын хүн хийчихэд байгаа байхгүй. Үнэчлэгээс дахиад илүү урт хугацааны хөрөнгө оруулалт амар мэрэгжлийн юм хэрэгтэй болж байна. Яг тэрэн шиг одоо Монгол онцлогоо хийчихнэ. За одоо дараагийн асуудал бол нөгөө генетик ген репер гэдэг юм байна л да. Тэ өөр олон бүр нэг юу лээ. Засвар гэдэг юм. Тэр бол ер нь хийгээд эхэлсэн. Тэр бол одоо чинь цусны өвчин яах хэрэгтэй байхгүй болгож юм дээ. Хийж байгаа. Одоо тэгэл нэр төрөл нь баг ингээд яг ингээд борооны мөх шиг яа. Тэр одоо ингээл CRISPR-Cas гэж хоршуулж нэрлэдэг. Тэр нь одоо уул нь яг нөгөө архаик буюу юу гэж хэлэх вэ? Бактерийн доод хөгж юу бичил биетнээс олж харсан тийм систем байхгүй биологи. Тэгээд тэр чи яадаг вөхөр сайхан ингээ инженерчлээд толгойг нэргүүлээд өөртөө ингээ уургийн модификац хийгээд ингээ гаргаад ингээ өгчих юм бол за нэгдүгээрт эс рүү оруулах ажил байна. Хоёрдугаар тэр чи ороод нөгөө яг өөрчлөх хэсгээ таниад пак хайчлаад оронд нь засаад хийчих واخхой. Тэр одоо бол мөрөөдөл биш болцсон. Тэгэхдээ тэр бол практик дээр бол яг ингээл мундаг фантастик кино шиг бол тэр бол би мэдэхгүй. Тэр одоо дахиад мэдэхгүй ер нь 20 жил байгаа. Тэгвэл мэрэгжлийн бус хүн болохоор л ингээд тийм сони асуулт асууад ээж магадгүй. Эс рүү орлно гэдэг нь шүү дээ. Одоо эс рүү оруулах чинь корона бол вирустэй. Эс рүү орж байгаад үржиж байгаа гэсэн үг шүү дээ. Гүдээ тэр эс рүү орж байгаа аргууд чинь нөгөө л сая таны хэлдэг вирусын л аргаар оруулж байгаа шүү дээ. Хоёрдугаарт бас тийм электропарац энэ тэр янз янз арга үйдیں۔ Одоо ингэж цохоор хүчтэл өгж оруулах те. Зөндөө арга байгаа. Тэр ер нь тэрийг их хаана их сайн туршаад ийн вэхээр малын үйлдвэр тэр. Мал аж ахуй төр бол одоо энэ Япон, Герман энэ хятад матал алж штэ те. Малын үйлдвэр яах тэр. Үр тогтоох могтохч болж байна. Өөрөөр генетик модификац буюу гений өөрчлөлт хийх бол одоо жинхэнэ туршиж байгаа талбар бол хөрх юм гээл мал амьтал юм да. Одоо хүн мэдэхгүй юмныхаа дайсан байдаг гэдэг шиг одоо манайхан генетик яриад генетикийн өөрчлөлт сайжруулах гэхлээр л нөгөө мэдэхгүй болохоор айгаад идэг шүү дээ. Хоригл болохгүй бүтэхгүй хориглох ёстой ингээл усчих юм шиг юм яриад л идэг те. Гэтэл тэрийг чинь мал амьтнаа сайжруулъя, ургамлаа сайжруулъя гэхлээр тэр чинь ингээд засаад сайжруулад байна те. Тийм л дээ багшаа. Гэхдээ нэг юм байгаа. Ер нь хүн хизээч одоо хүн чинь бас нэг ухамсартай амт байхгүй. Та би хүн хизээч ямар ч аюулгүй юмыг аюултай гэж хэлэхгүй байхгүй. Цаана ер нь бол ерөхийн нэг суур лог байгаа. Одоо хинч эрүүл ухаанаар бид нар ингээ байгалийн шинжилгээ тэрийг дэмждэг ч гэсэн бас ингээ цаана айц байна. Жишээлбэл байгаль дээр өчнөө сая жил гарч ирээгүй юм. Хоп 20 жилийн цар 10 жил гарах зүг гэж бас асуух хэрэгтэй байхгүй. Тэр бол тийм этик буюу ёс зүйн асуудал байхгүй. Тэр бол заавал байна. Тэр бол ойлгомжтой. Тэгээ бид тэтэд хүртэл байгаа тэрийг бүр хийж байгаа мундаг хөдөө аж ахуй мэргэжилтэй ургамлын сортын мэргэжил анагаахын үр тогтоох генетик хэмжил бүгд мэдчихэж байгаа. Дотроо бас л айцтай. Ягаад гэвэл одоо ингээд
одоо бодолтой. Газтай ундаа уугаад хортой үгүйг мэдэх гээд өчнөө үе болчлаа шүү дээ. Тэгээд яс сэргиждэг юм байна гэдэг чинь тодорхой хэмжээгээр батлагдаад байгаа байхгүй. Ер нь батлагдчихад байгаа байхгүй. Тэр одоо сахараасаа юм уу, хийж үлдсэн байдлаасаа юм уу, хавсарга бивл хэрэг мэдэхгүй байна. Хүнсний юмнууд сайн мэдж байгаа. Гэхдээ тэр үнэн болчихж байгаа. Тэрэн шиг яг хөө эхлээд юм хөгжиж явах хэрэгтэй. Тэгтээ бас ингэ шинжлэх ухаанч мэдж байгаа байхгүй. За энэ ингээ 20 жил аягүй мундаг 1 сая хүний амийг аварцсан. Тэгтээ 100 мянган хүн ч юм уу дараа нь 100 мянган хүн тэрнээс л байгаль орчин яадаг ч юм уу те. Сайд эффект гэдэг ч те. Тийм байвал тэрийг бас ингэ төгсрүүлэх хэрэгтэй байхгүй. Тийм л асуудал. Тиймээс бүр ингээл бас болохгүй бүтэхгүй гэж ярьж болохгүй л дээ. Тэр чи яг хүний логик шийдэл байхгүй. Хүн тэрийг хийгээ сонирхлоотой хийдэг л байхгүй. Тэ. Тэр хүн чи аялмаар өддөг тэр хүнийг аялж болохгүй гэдэг л болохгүй ш тэр чи аялж л таарна. Яг тэр шиг. Шинжлэх ухааныг бол зогсоох бол бас хэцүү л дээ. Яг юмыг хоёр талаас нь харах болцоо өгөөд сануулж байгаа болохоос ш. Тэрийг ингээ бүр мөс хаана гэж болцоог. Одоо генетикийн нөгөө сонгомл эм гэж яриад байгаа шүү дээ. Одоо нөгөө тухайн хүнд л тохирсон юм гэдэг. Одоо нэг Японы нэг кино үзчихсэн чинь уушгины хорт авдартай хүн зайлуулаад туршилт хийгээд та зөвшөөрч ийн үгээд тэр хүнд тохирсон юмыг гаргаж өгнө гэдэг байгаа шүү дээ. Тэр бол одоо яг юм. Тэр ингэдэг им бол ингээд гарч л байдаг зүйл. Им бол эхлээд эстээр үзэн, хулган дээр үзэн жаавс те нөгөө амьтд дээр. Им бол өөр их сонин шинжлэх ухаан. Им бол өөрөө ингээд нэг гачин ингээд маш ховор байдаг юм бодис. Нэг зүйл ургамалт их байдаг. Эсвэл ямар нэг юм хийх явцдаа синтетикли гаргаад авчдаг. Эсвэл онлайн түвшинд химийн бүтцийг харж агаад энэ ингээ аспирин гэдэг юм чинь мундаг нөлөөтэй тий хлорамфеникол гэдэг. Тэгэхээр энэний бүтцийг ингээ өөрчилжүүл нөлөө нь 10 дахин сайн. Дам нөлөө буюу хортой тий харшил өгдөг тий цусны систем нөлөөлдөг ч гэдэг юм гүйлгдэг мэдгүй. Тэр нөлөө нь 3 дахин багасч юм байна. Тэгээд имээ хийж эхэлдэг байхгүй. Торшил. Им өөрөө айгуу сайн амар эвгүй гэдэг юм. Ширэнгэн дунд явж байгаа сал. Тэгэхээр айгуу мундаг салбар байхгүй тэр чинь. Тийм учраас имийн патент энэ төр гэдэг чинь айгуу лужир юм байгаа байхгүй. Нэг том компани имд хөрөнгө оруулцвал тэр зүгээр дурын компани араас нь тэр зүгээр зэжлэхгүй залхихад бил. Яг бол асар их мөнгө зарж байгаа цаг хугацаа. Тэгэнгүүт тэр им чин дараагийн нэг асуулт босч байгаа. Им бол төгс юм гарчээ. Тэгтэл та бидэд хийжээч 100% ижлэх хүмүүс шүү. Тэгэнгүүт наснаас хамаарч нөлөөлдөг гэж магадгүй. Хүүсэнд хамаатай гэж магадгүй. Наснаас хамаарна гэдэг чинь юу яв? Даавар тий. Ястан үндэстэй хамаарч тэр бол патарны болчлоо шүү дээ. Зүгээр ингэж хамгийн энгийнээр ойлгосноо дирекшн таслаад эхэлж. Зүгээр эм чин дээр юм таблет эм чин дундуур юм зураастай байсан шүү дээ. Том гомд бүтээр хүүхэд талаар нуу гэдэг шиг л гэж ойлгож болох юм. Ер нь болно шүү дээ. Тэгээд тун нөөрөж болно. Тэ дооцсон. Тэ тэр чинь ингээл доозлт одоо шин надад аймаг хорд нөлөөлдөг. Тань нөлөөлөхгүй та хоёрыг уучих нөлөөлдөг. Тэгтэл юм гэдэг чинь тэр таны биологийн ингээд бодис солилцоонд байнга байдаг юм биш байхгүй. Яг арх шиг байхгүй. Архиухаар ягаад илэг муудтай ойлгомжтой. Хүн ингээд горил идж байгаа юм шиг ингээд өдөрт 200 г спирт хэргэлдэг бол хамаагүй байхгүй. Тэгж яах чи ингээд хэрглээд хэрэггүй юмыг нэг өдөр гинт ингээд 200 300 г хэрэгч илгэнд ачаал бүх юм ачаал өгч байгаа. Тарих марих хийс үхчихэл тэ. Яг тэрэн шиг тэр эм чин гинт их юмар орж ирж байгаа байдал байхгүй. Доозоор зодож байгаа байдал байхгүй. Тэгэл хүнийг хэмжилж шít. Тиймээс ингээд хэдэн жил хэдэн лоног уугаад тэгэл заавал нэг дам нөлөөт. За тэгсэн чинь тэр дам нөлөө яах вэ? Нөгөө хүндээ нөлөөлөх гэж чинь нөгөө 10 өвчтний 2 нөлөөлж өгдөг. Айгу муу нөлөөлөд идэг. Тэгсэн чинь тэгээд хавдар чинь бүр амар. Хавдар чинь өөрөө ийм экстрем маягийн үзэгдэл واخгүй. Бодисын солилцооны эрчимтэй нэг ийм өөрчлөлт явагдаж байгаа. Тиймээс хүн ингээл даралт нь ихсээл ингээл өдөр болгонд тэгж байгаа асуудал биш. Хавдар чинь өөрөө огцом 2 3 жил чим 10 жилийн өмнө бий болоод бэлтэж байгаад гарч байгаа асуудал. Тэгсэн чинь ядаргаатай юм нөгөө хавдар чинь наснаас болоод дэмчилгээний хавсаргаас болоод тэгээ нөгөө үндэстэн ясны ялгаанаас болоод нөгөө им нь айгүй балаа цагаан арстнууд дээр ч юм айгүйх туршсан. Цагаан арстнуудынх нь 75% нөлөөлөгдөн сайн гэдэг. Нэг уушгины хавдар. Тэгсэн чинь нөгөө Аз руу гаргасан чинь нөгөө Аз өвчтнийх нь 45% нөлөөлөгдөж. Бусд нь нөлөө багтай. За тэгэнгүүт дараагийн ингээд хүний ур чадвар, шинжлэх ухаан, суур судалгаа шаардсан юм эхэлж байгаа байхгүй. Хүнд өвөрмөц юм гэдэг. Одоо тэр чинь өөрөө айгүй том. Тэгээ бүр дараагийн шат руу орж шít.
За тэгэнгүүт том pharmaceutical буюу эм зүйн датанууд байдаг. Тэр бол одоо жишээ нь ийм мутацтай буюу ийм хувиралтай одоо илгэний хавдар дээр тийм хүмүүст энэ тэдүү гэдэг дата байдаг. Энэ чинь цоошин салбар учраас эхлээд тэр их нүрх хөдөлмөр олон 100 мянган эрдэмтдийн хүрээлэнд гарсан үр дүн олон 10 улсын төсвийн мөнгөөр ард түмний дотор цацсан мөнгөөр судалгаануудыг том хэмжээний юм чинь хавдрын имхээр $1000 юм дээр ягаан $1000 эцээч тэр эцсийн хөрөнгө оруулсан мөнгө л нөхч шүү дээ. Тэгмүү тэр газрууд чинь маа гэд үнгүү хуваалцахгүй шүү дээ. Тэгэхээр яг үнгүү хуваалцахгүй нэг юм байна. Миний мэдхийн ганц хэр манаас тэр бол эм зүйн салбар. Эмийн дата. Жишээл хувийн компани бол маяг бүртгүүл авч чадахгүй. Эрдэмтдийн нүүрэл жилийн $5-10 өгөөд зөвшөөрөл аваад авч байгаа байхгүй. Датаг сонирхож үзэх хэрэгтэй. Хүсвэл өөрөө датаг нэмнэ. Тэгэхээр яг тэр манай энэ удам зүйн ангаах удам зүй буюу ангаахын генетикийн мэрэгжилдэг ялангуяа ангаахын шинжилгээ ухаан ч юм те ангаах ухааны үрээлтэй зарим том юм имлгүүд тэр дата руу одооноос ингээд орж ах хэрэгтэй байхгүй. Мөнгө төгрөгөө төлөөд яг тэр мэрэгчлүүд мэдж байгаа л да хавдар судлалын үндсийн төв мундаг мэрэгчлүүд байгаа. Тэд нар бол хэлбэлтгүй мэдж байгаа. Зүгээр яг энгийн хүмүүст хэллэхэд ер нь бол ийм бол хүртэл дотроо сонголттой болсон юм билий. За энэ маш их сонирхолтой олон сэдвэр ингээд өргөлөөл яриад тахал ингээд дуусахгүй юм байна л да. Тэгэхээр та ингээд бас Монголдо төгсөөд Герман магистрийн зэрэг хамгаалаад, Японд доктор хамгаалаад бас Хятад компанид ажиллаж байсан гэсэн чинь тэр компанид хэдэн жил ажиллав? Ямар бол бүтээл дээр ажиллаж явдаг? Би ингэсэн. Би ч бас нөгөө хөөх юм Монголд нэг үйл ажиллагаа хэрэглэж байхгүй юу? Одоо ДНХ шинжилгээний төхөөрөмжийн засвар үйлчилгээ, урсгал хэрэглээний нэмийг дотоодод бэлдэх гэдэг. Тэр бол үнэхээр хобби байсан. Үнэхээр хобби байсан. Бага одоо ч. Тэгээ явж байгаа юм гад тэр чинь гадаад харилцаа яалчгүй хэрэгтэй. Гаднаас юм оруулна ингээд зарна тий хамтарч иш. Тэгээ тэрнийхээ ачаар одоо яг Герман энэ тэр Пош, Америк найзуудтай танилуд мэрэгжил. Тэгээд яг бас нэг цагуун эдийн засгийн ч юм болцоо бас нэг тархиа яа ин гэдэг юм үзье. Тэгээд Хятадд нэг Бээжинд эхлээд нэг жил нэг стартап компани байгуулж үзсэн. Америк. За гадаад байгуулж. Тий, Америк. Хятад. Тий, хөрөнгө оруулагч Хятад гэх мэт. Португал. Тий. Тэгээд дампуурцсан. $1 сая хөрөнгө авсан. Тэрийг бол би ингээ бодлого тодорхой. Би бол зөв нэг хэсэг нь эдис болоод уруулж хөгжүүлэлт тий R&D энтер гэдэг. Тэгээд тэр нөгөө базаж авсан юм хөрх юм мэдсэн нэг жил тархиа шаналгасан юм аваад цаашаа нэг жоохон томхон хөрөнгө оруулалт. Тэр бол яг Хятад бол их сонин штэ тий. Төвлөрсөн төлөвлөгөөт гэж явж байгаа шүү. Манайх шиг ийм сонин биш тий. Манайх ч тэд сонин харагдаж байгаа. Манайд Хятаднаас ч сонин харагдаж байгаа. Яг хуу дэлхийн олонх нь бол их шагшраад байгаа юм шиг үлээ Хятад системийг тий. Үнэн л баг. Тэгээ нэг төрөөс нь ингээд айхтар бодлого гаргадаг тооцтой. Одоо ард түмний татварыг яаж зарах уу гэдэг тэр бол толгой амар их л ач холбогдол өгд юм байна. Том улс хариуцлагатай байх хэрэгтэй. Тэгээ нөгөө тэр чинь бүр ингээд 5-10 жилийн төлөвлөгөөтэй ингээд C хэд B хэд энэ тэр айхтар шинжлэх ухааны нөгөө инновац агсан төвшин гэдэг ангиллалтай. За тэрнийхэн бүр топын топ дээр нь одоо мэдээж дрон, AI алж байгаа шүү дээ. Тэр чип мэп тэр ойлгомжтой. Тэрний одоо биологийн салбарт нэг төвшөнд байдаг нь одоо аминда одоо автоматчлал тийм ээ. Хятад өөрсдөө хөгшрөөд байгаагаа мэдээд байгаа байхгүй. Хүний хийх ажлыг автоматчлах. Хоёрдугаар нөгөө л ярьсан нөгөө хүнд өвөрмөц инээ тэр тэхийн талд нөгөө хүний удмын мэдээллийг маш хямд өртгөр бүрэн тайлах энэ Америкийн технологиг нэн яралтай хөвшүүлээд хөрсөн дээр өөрсдөө хийх. Тэр нь ер нь тэгээд хүчээ авчлаа л да. Одоо Америкийн компаниудад удахгүй баг араас нь хэлэрнэ. Одоо шин Трамп хориг тавингууд Америкийн тэр компанийг хоригт оруулж байгаа Хятад. Тэгэхээр чин тэр компанийг орлох юм өөрсдөд нь ямар нэг байдлаар гараад ирсэн гэдгийг мэдж байгаа учраас хориг тавьж шít манай салбарын Америкийн том компани магнат. Тэгэхээр чи амар болж байгаа. Тэднийхийг тавьсан ч манайх өөрөө болчихно тий. Тэгэхээр би яг тэр шуурганаар нь ямар азанд хараад яг тэр том ах нарын зөвлөгөөгөөр энэ юу тэгээ хамтраад дахиад том компаниас тэр бол хятадын том компани л да тэр мужийнхаа юунаас маш том хөрөнгө оруулалт авсан. Тэр хөрөнгө оруулалт улс нь ингээд одоо тоглож хэлэх нь араас нь буу толгож байгаа мөнгө өгж байгаа шүү дээ. Одоо юмаа хурдан хий. Бид нар та нарыг эхлээд мөнгө өгч тээ. Тэнд нэг 5 жил ажилласан. Мундагч төсөл байсан. Бага одоо ч үргэлжилж байгаа. Одоо ч баг 10 дахь жил рүү сунчлаа шүү дээ. Тэгээ би бол яг 5 жил ажиллаа гарсан. Бас ингээд хүн чинь бас ингээд яг хүний тархичийг сондоо ингээд
Тэг муужраад унаад ингээд ажил хүссэн шиг явахгүй болоод тэр хүн чинь залхаад эхэлдэг шүү дээ. Тэгээ би хэлээд яг юм чинь бас цаанаас менежмент цус сэлгээ хийх шаардлагатай. Одоо ингээд түрүүн таны ярианд ингээд гараад байна. Хүний нөөцний асуудал их хурцмудул байгаа шүү дээ. Тэг яг танаас салбарт ажиллахын тулд ямар мэрэгчлэр сурвал одоо энэ их сонирхолтой ирээдүйтэй салбарт ажиллах боломжтой юм. Одоо энэ юм хүн зовжолдог мэрэгжил гэж байд юм шиг байна. Би бол ингээд нийгмийн ухааны мэрэгжлийг аюу сонио ойлгодог баг. Би аюу буруу ойлгочих магадгүй. Нийгмийн ухаан ч гэсэн мань хэдийг буруу ойлгодог баг заяа. Хоёлаа яхаа буруу. Энэ муудалцах гэж байгаа биш. Би зүгээр ингээд бодохдоо нийгмийн ухаан, банк санхүү гэдэг бол мундаг. Тэр бол их лавшрах хэвээр мэрэгжил биш. Манайх ч аюу түүхтэй ингээд таны ч мэрэгжил ижлэг шүү дээ. Суур авахын тулд түүхтэй юм шиг байна. Ингээд эхлээд суурь мэдлэгээ аваад ингээд тэр чинь 200-300 жил ингээд лавшраа сайжруулсан юмыг хүн 3 жилийн дотор гэж мундаг хүн төрлөخت бол амар хөгжиж байгаа. Физик хичээлийг баян аристократууд сурж исэн бол одоо харалт хинч тоохоо олчиход шүү дээ. Уул нь амар хэрэгтэй шүү дээ. Одоо манайд хим физик явахгүй учраас материал сайенс явахгүй байна. Инженер сайн хөгжихгүй байна, зэрэгцтэй. Ер нь болох ажил шүү дээ. Тэгээ ер нь ингээд унтсан ч байсан цаашаа хөгжихгүй мэн гэдэг чинь ойлгомжтой болчиход байгаа байхгүй. Суур шинжилгээ ухааны хайжин гэж амар байхгүй тэр чинь. Одоо манай хим, физик, биолог тэг ингэж суур шинжилгээ шүү дээ. Амар тэр суур шинжилгээ ухааны мэдлэгийг олж аваад яг инженерчл болоод бүтээгдэхүүн болох хүртлээр тэсэх хэрэгтэй л дээ. Маш их мэдлэг аав те. Их юм сураал гэдэг үр дүнд гарах ч юм уу үгүй ч юм бол. Тэгээд хүн чинь нөгөө дээр ярьсан нөгөө хүний зан шин юм аа ингээд дандаа ярьдаг. Тэнгүүд нанотек, синтетик материалын шинжилгээ ухаан, хим нийлэгжлэн гингууд хүмүүс ингэдэг. Тэ IT, AI. Тэгээд яг хэрэгтэр уулан тэгэл манад ер нь тэгэл сансар хийж өгчихгүй нь ойлгомжтой байхгүй. Тэрийг бол нэг нь тооцрогдсон гэж хэлэх бол айгу муухай бас л тийм босралгүй нийл зам байхгүй. Ямар нэг байдлаар хөгжиж явах хэрэгтэй. Тэгээ биологийн юу гэвэл мэдээж нанотехнологи амар бах. Танаа салбар бол хилүүлдэггүй махан байгаа. Би бол мэдэхгүй байна. Автоматчл бол ойлгомжтой баг. Тэр чинь нэгэ суур инженерчл байт юм шиг үлээ. Би бас мэддэггүй. Математик гэж таны нөгөө мундаг найзууд л мэднэ шүү дээ. Та мэднэ. Тэгээ математик ойлгомж тэр сайн байх шүү дээ. Одоо зүгээр сайн математик биш бол за тэгээд мэдээж нийгмийн ухааны статистик судалгаар явахгүй л үү гэж. За тэгээд дараа нь холсон мэрэгчлэр явахгүй болох байж шиг байна. Биоинформатик, тий. Синтетик биолог гэдэг одоо бүх юм хоёр нэртэй болчихлоо, амар болчихлоо шүү дээ. Материалын хим, нийлэгжлийн хим, петрохим гэж алж штэ. Тэр чинь нэгдүгээрт одоо бодвол хагас тос үздэг юм л балаа хүмүүс ахна штэ. Хоёрдугаарт суурь хим бахна штэ. Тэгэхээр одоо зүгээр химч гэж хэлдэг бол үнэхээр тэр бол жоо хорвоогоос ачсан цаг хугацаанаас хаягдцэл хүмэл гэж ойлгох юм уу? Тэгээд эргээд их сонирхолтой ярьслаа гэсэн баярлалаа. Тэгээ ингээд нийт хүүхдүүдтэй ингээд дүгнээд хэлэх юм бол бүгдээрээ гоё суур шинжилх байна үзье. Суурьшилгаан дээр суурилсан орчин үеийн бие зовоё одоо өөр аргаал. Ер нь зовсны эцэс жаргана гэдэг шүү дээ. Математик, хим, физик, биолог гэдэг суурь шинжилгаануудаа сонирхож үзье. Тэрний дараа бол энэ гоё генетик энтертэй генетик судлаач математик тооцоо энтер гэл явна. Цаана биолог байна те. Тэгэл математик болно. Автоматжуулалт AI гэл сая дээр хоёр том компани захирал хэлчихлээ шүү дээ. Математик физикээ сайн үзээ. Тэгжээт л энд AI чи болчихноо гэдэг. За баг тийм бах шүү. Нэрээ. За ингээд өнөөдөр хүрч сонирхолтой ярилцлага гэсэн танд баярлалаа. За би нэг зөвлөлт нэг юм хэлчихв. Таны сайн нөгөө асуусч ингэчлээ. Богинохон. Би юу ч хэлж байгаагүй маа. Зүгээр ийм байна. Сэтгэлээ улсуудыг хараад тахтай. Казахстаны шинжилгээ ухааны технологи зарж байгаа төсөв нь Казах уул манахаас нэг 30 дахин том төсөвтэй юм билээ л дээ. Ойлгомжтой. Тэр бол мах мундаг улс. Байрлал нь ч мундаг юм, бааз нь ч мундаг юм тий. Хүний нөөц нь ч амар юм. Тэгтээ бас ингээд бүр юм Япон, Тайван, Майван гэхээс илүү бас ингээд маничинг жоон нэг сурагтай газар хгүй. Бас нэг хараад араас нь гүйчих хэрчим шиг тий. Тэгээ тэр энэ шинжилгээ ухаанд хайж байгаа Турк бас амар болчлоо. Сая Узбекистан бол илт болчлоо. Тэгээ тэр бол Узбекистан бол их мөнгөтэй учраас хайж байгаа гэд биш. Зүгээр яг тэр хүн тэр улсын удирдлага одоо юу гэдэг удирдах том бүлгүй шүү дээ тий. Тэр шиг ингээд жилд ингээд хүмүүсийн татвараа цуглуулсан шуудатай мөнгө гэж бодъё л да. Тэрний яг пропорцороо хэр хэмжээг
шинжлэх ухаанд хайж байгаа юм бэ гэдгийг бол ер нь ингээд хөгжиж буй орнууд хүртэл ингээд хүлээн зөвшөөрсөн юм байна. Хайж байгаа мөнгө бол амар юм байна. А манайх бол ер нь бол ингээд шийдвэр нь бол ханарын одоо харж байгаагаар бол ер нь уул уурхаар дагнах хэрэгтэй юм шиг байна. Тэгээ тийм цаг ирнэ гэж хүлээгээд байгаа юм шиг байна. Бодгондаа тий. Мөнгөтэй болчихлоо. Тий. Гэхдээ би бол тэр бол их харамсалтай санагддаг. Тэр бол шинжлэх ухаан чи өөрөө яг харамч хүний шинж байхгүй. Шинжлэх ухаанд юм өгөхгүй байх гэдэг бол цаанаасаа боловсрол долимог, ухамсарын төвшин долимог, тий хүн болж бүрэн бойжээгүй л бүлгэмдэл буюу тийм үндэстэй юм ба штэ бид нар чи хараад хат айгүй харамсалтай. Тэгэхээр тийм хүмүүс чи ингээд хүн чи ингээд амьдралаа ирээдүгээр сайхан амьдрэх гэхээр юм хайж явах хэрэгтэй. Хөрөнгө оруулах хэрэгтэй. Яг ирээдүйд хөрөнгө оруулж байгаа. Тэр бол ингээд боловсрол зөвөө зөв. Гэхдээ бас ингээд юм шинжлэх ухаанд ингээд жил болгон 100 төгрөг хайж гин. Тэр чинь ингээд заавал 10 жилийн дараа 100 төгрөг олох албагүй байхгүй. Цаавараа ингээд үнэлж болохгүй үн цэнийг зөндөө байхгүй. Хүмүүс нарийн мэрэгжлэж эцээст хүн буцаад амтан болохгүйгүй шүү дээ. Хүн машин барих бол одоо ямар ч дурын дурак жолоочулж болох байхгүй. Эмэгтэй хүн жил суулаа тэр мундаг билаз шалаан зууд хинч барьчин. Нэг тэнэг Африкийн хүнийг авчираад жил сургалаа машин барьчин. Приус барьдаг хүмүүс бол нэх мундаг юм хийгээд байгаа юм биш байхгүй. Энэ бол ингээ өөрийгөө алж байгаа байтал. Хайрын амьдралтай. Нэг 7 нас супермэрэ 3 амьдрах га нэгийгээ үрж байгаа юм шиг л амьдарч байгаа байхгүй тэр. Тэр бол айгүй харамсалтай. Холчгын шинж юм уу? Одоо оюун ухааны дороотлын шинж юм уу? Одоо таны яриа ингээд саяын сүүлийн хэсгийг ингээд дүгнээд үзэх юм бол манай Монгол улс мөнгөтэй болохоор шинжлэх ухаанд мөнгө өгөх гээд шүү дээ. Гэтэл чин Киргиз, Казахстан ингээд хөгжил ойролцоо биднүүстэй ингээд гарал үүсэл төстэй улсууд бол энэ чухал гэдэг ингээд хөрөнгө мөнгө бол өгч эхэлж байна те. Гэтэл манайх бол өгөхгүй байна. А бусад улсууд бол дотоодын нийт төсвийн хуваар ярьдаг. Уул үхэлсэр байгаа. Гэтэл манайх бол тгий таслалаас хойш хэдэн тгий гэж ярьж байна. Магадгүй. Тэр ер нь гэхдээ ер нь хүмүүсийн хандлага бол үнэхээр чухал гэдэг юм нөө. Тухайн нийгэм те одоо удирдах төвшил гэж ярил л да. Одоо бид нар чинь нэг рүүгээ буруугаач их дуртай шүү дээ. Бид нар одоо дутуу сурталчилдаг юм уу? Бид нар одоо манай өвөнөр биднийг буруу өсгөж мэдэхгүй. Би бол тэр ер нь бол манай хандлага бол айгүй буруу байна. Харамсалтай л гэж харж байна. Туркт очиж үзлээ, Хятадд үзлээ. Одоо бүр ингээд нөхцөл хэцүү нөхцөл байдалтайгаа Оросын холбооны улсын хүмүүсийн хандлагыг ч хүртэл харлаа. Бид нар бол ер нь яг хэцүү л байна да. Тэр бол одоо ингээд хүн чинь юм байна. Тодорхой хэмжээний мөнгийг алдуул алдаг гэд ингээд тавьж явах хэвээр нэг тийм карантны цоорхоо байж явах хэвээр юм. Тий. Тэр бол ингээл боржуур солиол зам тавиад яхахаас илүү тий ядаж хулгай хийхдээ хүртэл гоё юм бодох хэвээр байхгүй тий. Бас нэг хагсан төвшний юм гээ тий. Бас нэг ирээдүйдээ хулгай хийнгээ энэ ирээдүйн хүүхдүүдийн тархин цэнгэлж гимсэн гэдэг. Тэгэхээр ер нь бол харамсалтай л энэ да. Одоо арсын төвлөж энэ хамаг зам уулаад тавьсан. Улс төр мөр гэж би тийм мэдэхгүй. Тэгсэн зүгээр ямар ч тэнэг би бол улс төрийн хувьд тэнэг юу ч мэдэхгүй. Тэр нийгмийн харилцаа дээр социолог, психологи би мэдэхгүй. Гэхдээ яаж ч бодсон. Ямар ч салбарын үзэх амар арай л харамсалтай байхгүй манай. Хөрөнгө оруулахгүй л хөгжихгүй л тий. Тий. Тэгээ хөрөнгө оруулалт гэхэр чинь хүн эцээс бүхэн тооцож үнэ. Гэхдээ ер нь ингээд 100 жил ингээд 100 төгрөг зараад 10,000 зоос зарцсан. Эцээст үнэлж болохгүй цаана айгүй хөгжил дагуулж байгаа байхгүй. Тэр чинь мэрэгжлийн салбар өсөж байна. Тэгэнгүүт тэр хүмүүс чинь гадаадтай харилцаа өснө. Тэр хүмүүсийн хандлага өөрчлөгдөн. Тэр хүмүүс чинь өрсөлдөх олон байр суурь болно. Тэгээ өрсөлдөөн баяжна. За тэгээ нөгөө 10,000 зоос өгцөн. 100 жил үрс 50 жилийн дараа тэндээс чинь 100 компани ч гэдэг юм ашиг сонирхол олчих. Хүний л занш тэр нь өдөөж өгж шít. 100-аас нь 90 дампуурчлаа 10 босоод. Тэгсэн тэд нь яг хэрэг дээрээ 1000 зоосыг 10 жил дотор олохоор болчдөг л байхгүй. Тэгэхээр бид нар бол алсаа харах дээр бол үнэхээр тархины гачаалтай юм байна да. Харамсалтай л. Тэр нь бол жоо харамсаж байна. Бүгдээрээ суурь шинжлэх ухаанаа хөгжүүлээ, хөрөнгө оруулъя. Тэгээд ингээд өнөөдрийн нэвтрүүлгээ өндөрлөе. Хүрэлцэн танд баярлалаа. Баярлалаа. Урьдчилан та нартай баярлалаа.